зааж хадах нэг өн чин гэдэг лөө. За намайг Ө.Эсболд гэдэг. За би 2004 онд Германээс хотод компьютерын ухааны докторийн зэрэг хамгаалсан. За анх 1996 онд компьютерын шинжлэх технологийн их сургуулийн компьютерын техник менежментийн сургуулийн техник хангамжийн ангийг дүүргээд за тэгээд төгссөн даруйдаа сургуульдаа багшаар үлдсэн. За түүнээс хойш бараг 18 жил багшилсан байна. За энэ хугацаанд мэргэжил маань хэд өөрчлөгдсөн. За эхэндээ техник хангамжаар ажиллаж байгаад дараа нь 1999 оноос компьютерийн сүлжээ чиглэл рүү нэлээд дагнж эхэлсэн. За сүүлд нь 2004 оноос хойш мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр ажиллаж явж байна. За тэгэхээр ерөнхийдөө мэдээллийн технологийн салбарыг бол олон чиглэлээр нь ажиллаж үзсэн гэдэг утгаараа бол ер нь бол харьцангуй өөрийгөө бол сайн мэддэг гэж боддог. Гэхдээ яг мэдээллийн технологийн яг юуг сонирхож байна гэдгээс хамаад мэргэжил болго өөрийн онцлогтой. Тэгэхээр тэрхүү онцлогуудыг гаргаж одоо дурдах юм бол мэдээж маш их цаг орно. Тийм учраас би зүгээр гол зүйлүүдийг л хэлхийг хүсэж байна. За нэгд багш байсан туршлагаасаа авч үзэхэд оюутнуудын хамгийн том хийдэг алдаа бол сонирхоогүй мэргэжлээр орчоод тэгээд хичээлээ дундаас нь хаях ч юм уу, таслах ч юм уу, эсвэл ямар нэгэн байдлаар цагийг дэмий үрсэн ийм байдалтайгаар өнгөрөөд. Тийм учраас хамгийн гол асуулт бол оюутан яг өөрийнхөө хүссэн мэргэжлийг зөв сонгоход яг уу бидний хийж байгаа энэхүү нэвтрүүлгийн бас тус оршно гэж бодож байгаа. За тийм учраас ерөнхийдөө яг бид нар мэдээллийн технологи гэхээр бүгдийг хамруулдаг. Сүүлийн үед мэдээллийн технологи хөгжихийн ирээр харилцан холбооч гэсэн тэр чигээр яваад орчлоо. Тэгэхээр мэдээллийн технологи өмнө техник хангамж, програм хангамж, сүлжээ, аюулгүй байдал гэж ярьдаг байсан бол одоо сүүлдээ бүр холбооны инженерүүд хүртэл мэдээллийн технологид хамрагддаг болж эхэлсэн. Тэгэхээр ганц мэдээллийн технологи гэдэг үгээр эдгээр бүх үйлдэлүүдийг хооронд нь одоо хааж болохгүй. Яагаад гэвэл эдгээр мэргэжил бүхэн өөрийн гэсэн онцлогтой, давуу талтай. За мэдээж тухайн очиж байгаа одоо юу гэдэг тухайн мэргэжлэрээ ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн энд өөр нөхцлүүд гарч ирдэг. За ерөнхийдөө бол мэдээллийн технологийн хүмүүс гэж ямар хүмүүс вэ гэхээр ер нь бол дандаа гүйцэтгэх ажил хийдэг л хүмүүс байгаа. Түүнээс биш дарга болно ч гэдэг юм уу, менежер болно гэж бол байхгүй. Мэдээллийн технологийн менежер болох юм уу эсвэл одоо карьераа өсгөж дарга болох гэж байгаа хүмүүс бол энэ тусдаа мэдээллийн технологийн менежмент гэсэн тусдаа мэргэжлүүд байдаг. Энэ бол цэвэр яг мэдээллийн технологи биш, менежмент талаасаа ч байдаг, мэдээллийн технологи талаасаа ч үздэг ийм тусдаа мэргэжил. Энийг бол одоо юу гэдэг мэдээллийн технологийн үндсэн гол салбаруудтай бол хольж ерөөсөө болохгүй. Гэтэл бол хүмүүс юу гэдэг мэдээллийн технологийн мэргэжлэр сурчаад том дарга болно ч гэдэг юм уу, өндөр цалинтай газар очин ч гэдэг юм уу. Энэ бол хий мөрөөдөл шүү гэдгийг нэмж хэлмээр байна. За бид бол мэдээллийн технологийн хүмүүс яг цэвэр дахиад хэлэхэд гүйцэтгэх ажил хийдэг хүмүүс. Өөрөөр хэлбэл техник хангамжч бай, сүлжээч бай, програм хангамж бай, ямар нэгэн хэрэглэгчийн захиалгыг л гүйцэтгэх ийм л ажил хийдэг. Жишээ нь одоо юу гэдгийг тухайн нэг байгууллагт шаардлагатай програм хангамжийг бид хийж гүйцэтгэх. Түүнээс биш одоо юу гэдгийг саяны хэлдэг шиг бид нар тэр дунд нь зохион байгуулалтын янз бүрийн арга хэмжээ авах. Тэрхүү зохион байгуулалтыг хийж байгаа эсвэл одоо мэдээллийн технологийн янз бүрийн төслүүдийг удирдах байгаа хүмүүс бол голдуу сая хэлсэн тэр мэдээллийн технологийн менежмент чиглэлээр сурсан иймэрхүү хүмүүс л байж байгаа. За ер нь бол Монгол улсад бол одоо мэдээллийн технологийн чиглэлээр бол маш олон сургууль бэлдэж байгаа. За мэдээж ганц мэдээллийн технологи дотроо нэлээд нарийнсан. За тэгэхээр нодон жилээс хойш бол боловсролын яамны хийсэн шинжилгээ өөрчлөлтийн дагуу энэ том их сургуулиуд болох Монгол Улсын их сургууль, шинжлэх технологийн их сургуулиуд бол ерөнхийдөө мэргэжлийн давхцлуудыг байхгүй болгож эхэлсэн. За энэ юу гэсэн үг юм гэхээр одоо шинжлэх технологийн их сургууль мэдээллийн технологийн чиглэлээр бэлддэг 3 сургууль байсан хооронд нь нэгтгэж нэг болгосон. За ингэснээр өөрөөр хэлбэл програм хангамжийг нэг л газар бэлддэг. Техник хангамжийг мөн нэг газар бэлддэг. За сүлжээ аюулгүй байдал ч гэсэн мөн нэг газар бэлддэг. Үүнтэй адилхан Монгол Улсын их сургууль ч гэсэн бүтцийн өөрчлөлт хийсэн. Мөн адилхан ижил мэргэжлэр бэлддэг сургуулиудаа нэгтгээд нэг сургууль болсон. За шинэ бүтцд орсноороо эдгээр сургуулиудад гаргаж ирснийг давуу тал байгаа нь эхний жилдээ элсэн орж байгаа хүүхдүүдийг нарийн мэргэжил сонгохгүйгээр бүлэглээд ерөнхий нэг мэргэжлэр авч эхэлсэн. Энэ юу гэсэн үг юм гэхээр та нэг жил эхлээд юуцсан бүгд ерөнхий эрдмээ сур нэг ижил ангитай жилийн дараанаас та нарийн мэргэжлэрүүгээ сонгож шилжин суралцах боломжийг олгосон. За энэ нөгөө талаас юу гэж юм гэхээр дөнгөж 10 жилээ төгссөн хүүхдүүд
их сургуулийн амьдралд ороод хөлөө одоо огцом өөрчлөлтүүд гардаг мэдээж оюутан болонгууд 10 жилийнхнаас шал өөр огцом өөрчлөлтүүд гардаг учраас тэр хооронд нэг жил сургалтын их сургуулиудын сургалтын процесстэй дасах мөн зөв мэргэжлээ сонгож авахт нь туслах зорилготойгоор ингэж нэг жилийн сургалтыг хийж байгаа. За ер нь бол 10 жилийн сургууль, их сургууль хоёрын хамгийн том ялгааг энэ хүүхдүүдэд ойлгуулчихад 10 жилд бол бид нар бол ерөнхийдөө багш төвтэй сургалтыг хийдэг. Юу гэсэн үг вэхээр багш нь заагаал, шахаал, шаардаал, даалгавар хийлгээд явдаг. Энэ хүүхдүүдийг ямар юм занд сургадаг вэхээр өөрийгөө дайчлах, биедан хичээлэх боломжийг хааж өгсөн байдаг. Гэтэл их сургууль болохоор яадаг вэхээр оюутан төвтэй сургалтыг хийдэг. Юу гэсэн үг юм гэхээр багш шахаад, шаардаад тулгаад авахгүй. Багш заах ёстой юм алзаа. Оюутан харин өөрөө биедан олж авах ёстой мэдлэгээ гүнзгийрүүлэх ажлыг хийдэг. Энэ нөрөө хоёр том ийм сургалтын хоёр өөр том өөрчлөлт байдаг учраас оюутнуудад гардаг хүндрэл юу вэ гэхээр дөнгөж 10 жилээсээ ялангуяа 10 жилээсээ төгсөөд орж ирж байгаа хүүхдүүд дандаа шахуулаа сурцсан хүүхд чинь гинт өөрөө бие даанд сурна гэхээр тэр чадварыг эзэмшиж чадаагүй. Тэгэхээр энэ чадварыг уг нь миний бодлоор бол одоо жишээ нь харж ирсэн туршлагаас харахад энэ ялангуяа 10 жилийн үеийн сүүлийн 2 жил энэ бие даан сурах, өөрөөр хэлбэл хичээлээ бие дааж хийх, янз бүрийн бие даалтын ажлууд хийх энэ дадлыг 10 жилийн сургуулиудын сүүлийн 2 жил өгмөр санагддаг. Хэрвээ ингэж өгчих юм бол хүүхдүүд их сургуульд орохдоо аль хэдийн бие даагаа сурцсан, бие дааж мэдлэгийг олж аваад эзэмшиж чаддаг ийм чадвартай болчих юм бол оюутнуудад илүү төхөн болно гэж бодож байгаа. За ерөнхийдөө шинжлэх ухааны технологийн их сургуулийн технологич ер нь яг миний харж байгаагаар Монгол улсад бол их сургуулиуд бол хоорондоо эрс ялгаатай тийм гоц гой технологиор сургалт хийдэг газар баг ховор. Яг сүүлийн үед бол зайн сургалт гэдэг юмыг оруулж ирж байна. Цахим сургалт гэдэг юмыг оруулж ирж байна. Гэхдээ зайн сургалт, цахим сургалт нь яг үнэндээ одоо яг стандартын дээд түвшинд хүрсэн хэмжээнд бол хараахан явагдаж чадахгүй байж байгаа. За тэгэхээр яг бас нэг дутагдaltaй талууд энэ Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа энэ томоохон сургуулиудын дутагдaltaй тал нь шин сургалтын технологиг тэр болгон оруулж ирж чадахгүй байна. Эсвэл удирдлага нь хүсдэг юм уу? Эсвэл одоо ямар нэгэн байдлаар шин технологи ерөөсөө оруулж ирэхгүй байна. Жишээ нь одоо юу гэдгийг сургалтын хэлбэрэн дандаа ангид суусан, цагаар 7 хоногт хичээллэх цагийн хязгаараар барьцаалсан ийм байдлаар сургалтыг хийж байгаа нь өөрөө тэмч таатай зүйл биш. Уг нь бид өнөөдөр мэдээллийн технологи хөгжчихсэн, янз бүрийн мэдээлэл авах боломжтой болсон байхад бол одоо юу гэдгийг магадгүй их сургуулиудын багш нар хоорондоо зөрж ангууд нь хичээл орох. Одоо юу гэдэг нь мөйсийн багш заавал мөйстэй хичээл орох биш, шинжлэх ухааны технологийн их сургуулийн оюутнуудад хичээл орох. За тэр нь магадгүй заавал ингэж нэг дор байхад бүгд онлайнаар хийж болж байна. За эсвэл одоо яад юм мэдээж янз бүрийн лабораторийн цагуудыг ихсгэх, за мэдээж лабораторийн орчнуудыг бүрдүүлэх энэ тал дээр бол дөрвтэй алхмууд бол хийгдэж чадахгүй байгаа. Тийм учраас Монгол улсын их сургуулиудын хувьд бол яг нь ерөнхийдөө бол нэг тийм сүртэй сургалтын технологи бол ашиглаж хараахан болж чадаагүй байгаа. Энэ нь бол өөрөө томоохон дутагдлыг бий болгодог. За ер нь бол яг нь мэдээллийн технологи өөрөө ер нь бол мэрэгжил бол ерөнхийдөө бол тийм логик шаардсан ийм мэрэгжил. Ер нь аль нь ч тэр програм, техник хангамж, сүлжээ, аюулгүй байдал, холбооч гэдэг юм уу. Ерөнхийдөө бол дандаа тийм математик логик сэтгэлийг нэлээд шаардсан байна. Тэгэхээр яг хүүхдүүдийн суур юу бол юу гэдэг вэхээр мэдээж математик гэж байгаа. Гэхдээ ганц математикч биш. Жишээ нь одоо техник хангамж, сүлжээ чиглэлээр дагнан сурах гэж байгаа хүүхдүүд бол ялангуяа физикийн суур мэдлэг сайтай байх хэрэгтэй. Физик яагаад гэвэл гол тэр мэрэгжлийнх нь гол үндэс болж өгч байгаа учраас ганц математик гэхгүй физикийг үзэж явах хэрэгтэй болдог. За энэ хүн мэрэгжлүүдийн зүгээр яг хоорондоо ялгаатай бас нэг яг өөрөө анзаарсан онцлогуд юу вэ гэхээр жишээ нь техник хангамж бол цэвэр яг техник хангамжтай ажиллана. Тэр болгон програм хангамж руу ороод ах шаардлага байхгүй. За програм хангамж гэсэн муу адилхан тэр болгон техник хангамжтай ороод ах шаардлагагүй. Гэхдээ яг програм хангамж маань дотроо бас нарийн эсгүүдэд бол салдаг. Одоо чинь та бидний мэдэх хэрэглээний програм хангамж жишээ нь одоо компьютер дээр юм уу гар утсан дээр ажилладаг програм хангамжуудыг бол заавал техник хангамж мэдэх шаардлага байдаг. Гэтэл энэс өөр тусдаа embedded системийн програмчлууд байна. Жишээ нь одоо юу гэдэг бидний гэртээ хэрэгэлдэг одоо угаалгын машин ч гэдэг юм уу эсвэл ун жава машин ч юм уу энэний програмчлуудад эхлэхээр яадаг вэхээр заавал тэр техникийг мэдэх ёстой болоод эхэлдэг. Тэгэхээр ганц програм гэдэг ихээр ийм төрлийн програм
одоо нэг програм байлаа гэж бодоход одоо юу гэдэг хэрэглээний програм тал руугаа явах уу эсвэл би саяных шиг тэр embedded системийн програмчлал руу явах уу гэдгээ хүртэл хүүхэд шийдэх нь хэрэгтэй болдог. Мэдээж яг энэ нэмэлт нарийн мэрэгсэн чиглэл рүү орж байгаа юм л да. Нэг утгаараа эмчээр зүүрлэх юм бол одоо ерөнхий мэрэгчлэр төгссөн эмч сүулдэ би зүрхээр явах уу, бөөрийн эмч болох уу ч гэдэг юм уу, шүтний эмч болох уу ч гэдэг юм уу. Ингээд салж явдагтай адилхан програмч гэсэн муу адилхан төгссөнийхаа дараа нарийн мэрэгшэд явна. Тэгэхээр үүнийг одоо тухайн мэрэгчлэр суралцж байгаа хүүхдүүд маш сайн анхаарах хэрэгтэй. Би юу руу явбал надад хамгийн сонирхолтой вэ гэж. Тэгэхээр дахиад нэг юм хэлчихээд хамгийн түрүүнд сонирхолтой хөтлөгдөж л сурдаг. Түүнээс биш ямар сонирхолгүй мэрэгжил сонгочоод тэгээ сурна гэж бол баг байдаг байж. За оюутнуудын ерөнхийдөө орж ирж байгаа оюутнуудын хүүсний асуудал энэ ялангуяа энэ мэрэгжилтээр хараад байхад за ер нь бол голдуу эрэхтэй давмгаалсан байдаг. За харин сүүлийн үед програм хангамжийн чиглэл рүү бол ер нь эмэгтэйчүүд нэлээд их орж ирж байна. За ер нь бол яг олон улсын туршлагыг хараад байхад ер нь бол мэдээллийн технологи бол өөрөө их залуу хүмүүсийг одоо ажилуулдаг ийм салбар. За одоо юу гэсэн үг вэхээр 50 гарчаад тэр болгоно их мэдээллийн технологиор ажиллаад программист хийгээд яваад байдаг юм бол баг баг. За нөгөө талаараа яг тэр хүүсний асуудал ярьсан дээр за жишээ нь техник хангамж дээр бол баг одоо юу гэдгийг харьцааг ярих юм бол баг 20 80 20 нэмэгтэй 80 эрэхтэй ч гэдэг юм уу. За програм хангамж болоод тэгэхээр арай гайгүй нэг 40 60 ч гэдэг юм уу тийм. Гэхдээ л ямагт ирчүүд бол одоо эрэхтэй тал нь бол ямагт давмгаалцсан байж байгаа. За яг энэ мэдээж нөгөө техниктэй ноцолж байгаа нөгөө цаад хүүхдийн сонирхол гэдгээс хамаарат яг нөлөөлдөг баг. Бүсгүүчүүд бол яг ерөнхийдөө бол одоо юу гэдгийг хэлний чиглэлээр ч гэдэг юм уу менежмент чиглэлээр ч юм уу ингээд сурдаг. Ер нь бол яг харж байхад одоо чинь намайг компьютерын менежмент сургууль багшилж байхад ер нь бол менежментээр сурж байгаа хүүсийн харьцааг хараад мэдээллийн технологиор сурж байгаа хүүсийн харьцааг харахад яг эсрэгээр байдаг. Менежмент талдаа эмэгтэй давмгаалсан, мэдээллийн технологи талдаа бол эрэгтэй давмгаалсан ийм байдалтай байждаг. За яг гардаг хүндрэлүүд байна. Жишээ нь одоо сүлжээний инженерээр төгссөн хүүхэд гэж бодъё. Гэтэл сүлжээний инженер юу хийдэг вэхээр нэг байгууллагын сүлжээ байлаа гэхэд өдөржин дээшээ доошоо гүн, кабель зөөн, тоног төхөөрөмж үүрч явна. Гэх мэт хүндрэлүүд нь одоо эмэгтэй хүмүүст хүн дээр тусдаг. Тийм учраас тэр болгон магадгүй тэрийг сонгоод авах шаардлага гардаг баг. Програм хангамжин дээр бол харьцангуй тийм байхгүй. Дандаа програм бичиж кодон дээр ажилладаг учраас ийм тал юм болж байгаа. За ер нь бол оюутнууд ингээд хараад байхад эхний 1-2 жил нэлээд их хичээж яснаа 3 дахь жилээс нь эрс сулраа явчихдаг. Яагаад гэвэл ерөнхийдөө нөгөө их сургуулиудынхаа сургалтын процесс дасчихсан. Ерөнхийдөө нэг юу гэдгийг бүр ингээд мэдээд одоо юу гэдгийг борих болцсон ч гэдэг юм уу. Тэр утгаараа ерөнхийдөө 3-4 дугаар курсын жоохон хичээл рүүгээ анхаарлаа сулруулж эхэлдэг. Энэ нөөрөө хамгийн том бас нэг дутагдлыг бий болгодог. Тийм учраас ингэхгүй тулд байнга жигд мэрэлттэй хичээлийг хийх хэрэгтэй болж эхэлдэг. За яг мэдээж ганц мэрэлтэйхээс илүү мэдээж оюутнууд бол яг үгээр одоо харьцангуй сурах бичиг материалууд бол маш их байна. Ялангуяа мэдээллийн технологи аль ч мэрэгжил нь одоо сурахад бол сургалтын материалууд бол байна. Гэхдээ нэг том асуулт гардаг. Энэ нь дахиад биднэрт тулгардаг том асуулт бол хэлний барьер. Яагаад тэгэхээр бүх материалууд англи хэл дээр байдаг. За монгол хэл дээр тэр болгон сайн сурах хүчиг номнууд бол байдгүй. За байдгүй нэг шалтгаан нь бас нэг ийм үндэс байгаа. Учир нь монгол хэл дээр ном хийгээд гаргах зардал нь өөрөө их өндөр. Гэтэл тэр номыг худалдан авах хэрэглэгчийн тоон их цөөхөн. Нэг хэдхэн мэдээллийн технологийн хүмүүс худалдаж авна. Түүнээс бүгд худалдаж авдаг. Тийм учраас тэр болгон хүмүүс одоо монгол хэл дээр материал бэлдэх ийм юм бол их таарах юм байна. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр мэдээллийн технологийн чиглэлээр сурч байгаа оюутнууд бүгд л англи хэлийг л одоо зайлшгүй эзэмшихтэй болж эхэлдэг. Ингээд эхлэхээр л нөгөө англи хэлийг одоо юу гэдэг мэрэгжлийн эзэмшихийн тулд заавал гадны хэл сурах нь жоохон нэг бодлын төвөгтэй юм шиг боловч нөгөө бодлын заавал сурахаас өөр аргагүй ийм л тохиолдол болж хувирдаг. За ерөнхийдөө бол их сургуулиудын хичээлийн хөтөлбөрийн шинжилэлүүд бол ер нь байнга хийгддэг. За жишээ нь одоо би сая хэлсэн 2015 онд Монгол Улсын их сургуулийн шинжилгээ технологийн их сургуулиуд бүтцийн өөрчлөлт хийсэнтэй холбогдуулан мэрэгжлүүдийн давхцлыг байхгүй болгосон. Дээр нь шинэ мэрэгжлүүдийг бий болгосон. За үүнтэйгээ уялдаад бүх хөтөлбөрүүдийг нодлонгоос эхсүүлээд бүх хөтөлбөрүүд шинжлэгдсэн байж байгаа. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл энэ жил төгсөө чинээрээс орж ирэх хүүхдүүд бол дандаа шинэ хөтөлбөрөөр сургалтаа явуулна гэж
бодох хэрэгтэй. Ер нь бол яг хөтөлбөрийн шинжилэл бол ер нь бол байнга тогтмол хийгдэж байдаг. За багш нар хэрвээ шаардлагатай гэж үзэх юм бол тухай бүрд нь хөтөлбөрийнхөө шинжилгээг хийлгээд батлуулаа явдаг. За яг нэг төвөгтэй асуудал нь юу гэдэг вэхээр хөтөлбөрийн шинжилгээг хийхэд нэг хэцүү нь багш хичээлийнхээ агуулгыг өөрчлөөд хөтөлбөрдөө шинжилт хийхээр заавал яамнаас зөвшөөрөл авдаг. Гэтэл яамны үйл ажиллагаа энийг батлах процесс нь айгүй тийм хүндрэлтэй явагддаг. Тэгэхээр энэ утгаараа бас хөтөлбөрийн шинжилгээг хүсснээрээ тэр болгон хийгээд чаддаггүй. За нөгөө талаасаа бас яамд баримталдаг бодлогууд байдаг. Жишээ нь одоо бакалавр төгсөөд гарах гэж байгаа хүүхэд бол 120 кредит аваад төгсдөг. Гэтэл 120 кредитийг хэд их нэмж болдгоо. Гэтэл 120 кредитийн үндсэн 30 кредит нь дандаа ерөнхий мэдлэгийн хичээл байдаг. Яг мэрэгжил олгох хэсэг нь нэг 60-аас 70 кредит байдаг. Гэтэл зарим мэрэгжлийн хувьд жишээ нь одоо мэдээллийн аюулгүй байдал чиглэлээр бол мэдлэг одоо мэрэгчлэлтэн бэлтгэж яхад яадаг вөхөр програмын мэдлэгч шаарддаг, сүлжээний мэдлэгч шаарддаг, техник хангамжийн мэдлэгч шаарддаг. Тэгэхээр энэ бүх агуулгуудыг өгөхийн тулд мэрэгжлийн хичээлүүдийг илүү ихээр оруулах гэхээр нөгөө яамны тавьсан шаардлагын дагуу нөгөө тавьсан тооныхоо хязгаартуулчаад энд нэг бас нэг юм хүндрэлүүдийг бол бий болгодог байж байгаа. За ерөнхийдөө лабораториуд гэж байгаа юм. За тэгэхээр мэдээж их сургууль бол өөр ингэсэн лабораториудтай. За мэдээж гэхдээ яг нэг хүндрэл байгаа нь ямар хүндрэл байдаг вэхээр их сургуулиудад энэ мэдээллийн технологийн лабораториудын өртөг гэж нэг юм. Тэгэхээр өртөг нь нэлээд үнэтэй байдаг. Жишээ нь одоо юу гэдгийг сүлжээч гэдэг юм уу мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр лаборатори байгуулахад нэлээдгүй их хэмжээний мөнгө шаарддаг. Гэтэл яг өнөөдрийн байдлаар бол эдгээр сургуулиудад яг үнэхээр олон улсын стандартад нийцсэн лабораториуд бол байхгүй. Энийг бол хэлэх хэрэгтэй байна. За манай үндэсний парк гэж байгаа мэдээллийн технологийн үндэсний парк гэж байгаа. За яг үндэсний паркын гол зориулт нь болохоор дөнгөж стартап компаниудыг дэмжих зориулттай. Өөрөөр хэлбэл байрны түрээсээс чөлөөлөх, тогны мөнгнөөс чөлөөлөх гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар дэмждэг болохоос биш яг одоо технологийн чиглэлийн лабораториуд тэр болгон байдаг. Өөрөөр хэлбэл нарийн технологийн лабораториудыг одоо улсаас бол хангаж өгч одоо тэн дээр ямар нэгэн байдлаар бий болгосон ер нь тун цөөхөн. Уг нь мэдээллийн технологийн парк дээр нарийн мэрэгжлийн өндөр өртөг бүхий эдгээр лабораториудыг байгуулчих юм бол их сургуулиудын оюутнууд заавал их сургууль дээрээ биш жишээ нь одоо мэдээллийн технологийн парк дээр ирээд сургалт явуулах юм боломжууд бүрдэж байгаа. За мэдээллийн технологи ер нь бол ерөнхийдөө их юу гэдэг ажлын цаг хязгааргүй ер нь их ажилтдаг хараад байхад за ялангуяа программистуудыг харж байхад өглөө ажиллахаасаа илүүтэйгээр орой илүү ажиллахыг сонгодог ч гэдэг юм уу. Ер нь нэг ийм бүр нэг цаана тогтцсон нэг уламжлалууд байдаг. Тэгэхээр мэдээллийн технологийн хүмүүс ер нь бол өдөр нэх юм хийж чадахгүй гүйсээр байгаа яг орой хүмүүс унтаж эхлэхээр л гол ажиллаа эхэлдэг. Тэгэхээр энэ нь бас нөгөө талдаа буруу зуршлыг бий болгодог. Нөгөө цагийн хуваарлт муутай болгодог. Бүтээмж багасгах нэг ийм талууд хаардаг. Уг нь бол яг ажлын цагаараа ажиллаад амрах үедээ амраад байвал уг нь зүгээр байждаг. За мэдээж мэдээллийн технологийн чиглэлээр жил болгон Монгол улсын хэмжээнд төрөл бүрийн тэмцээнүүд явагддаг. Жишээ нь одоо програм хангамж гэхэд програм хангамжийн олимпиадууд их сургуулиудын хооронд болдог. Техник хангамж гэдэг электроникийн олимпиад болдог. За сүлжээ гэхэд сүлжээний олимпиад болдог. За аюулгүй байдал гэхэд аюулгүй байдлын харуул занг гэдэг хакерийн тэмцээн болдог. Тэгэхээр энэ бүх тэмцээнүүд жил болгон уламжлал болон болдог. За жишээ нь сүлжээний олимпиад бол жишээ нь одоо төрүүлсэн багууд нь олон улсын ШУТИС КТМС-ийн олон улсын тэмцээнд оролцох эрхийг олж авдаг. За эхний 3 баг бол олон улсад оролцдог. За тэрнтэй адилхан програм хангамжийн олон улсын олимпиадууд ч гэсэн маш их болдог. За ялангуяа жишээ нь Японы компаниудын ивент тэтгэлэгтэй олимпиадууд ч гэсэн маш ихээр болж идэг. Харьцангуй харин олимпиадуудын тоо бол маш их болсон. Тэгэхээр бол жилд бол жишээ нь програм хангамжаар гэхэд жилд бол доройж 3-аас 4 улсын хэмжээний чанартай олимпиадууд байнга болж идэг. За мэдээж төрүүлсэн багууд нь олон улсад очиж оролцдог. За олон улсад оролцоод амжилт гаргасан багууд ч гэсэн зөндөө байж байгаа. Тэгэхээр яг ерөнхийдөө бол харж байхад бол ер нь бол манай сургалтын системийн би одоо өөрийнхөө туршлагаас харахад манай сургалтын систем бол яг мэрэгчлэлтэн бэлж байгаа хүүхдүүдэд онлайн бол нэлээд өндөр мэдлэг өгдөг. Жохон практик тал дээрээ жохон дутуу байдаг. Энийг нөхөх одоо юу гэдэг илүү практик тал руугаа давмгаалсан сургалтыг хийх ийм технологиудыг уг нэвтрүүлэх нь зүйтэй гэж бодож байгаа.
За тэр саяны тэр хилдэг тэр мэдээллийн технологийн голдуу орой суудаг гэж байгаа. Тэр яг хавтай би бол нэг монгол хүний зам төлөвтэй бол нэг хамтарч ойлгохгүй байна. Ер нь бол би их олон гадны хүмүүстэй ч ажиллаж исэн. Гадны мэдээллийн технологиор ажилладаг хүмүүс ч гэсэн ер нь шүнэл сууж байдаг. Тэгэхээр бол бас яг ингээд монгол хүний зам төлөв таарч ийн үү ч гэдэг юм уу эсвэл таарахгүй байна гэдгээр бол би бол тэгж хэлмээргүй байна. Ялгаагүй л мэрэгжил нэгэн л олон улсын хүмүүс эзэмшиж чадж байгаа нь монгол хүн бол Монгол адилхан эзэмших ийм л боломжтой болчихдог. Би бол арай хэлж гэн гадаадад байгаа ганц л боломж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол яг уу бичиж байгаа юу те. Ер нь бол Монгол боловсрол эзэмшгүй гадаад эзэмшгүй гэдэг зүгээр нэг л асуулт байна. За би ч өөрөө гадаадад доктор хамгаалсан, гадаадад 3 жил сурч исэн, гадаад ямар байдгийг маш сайн мэднэ. Монголдод сур төгсчл байсан. Тэгэхээр яг уу хүмүүс болохоор гадаад гэхээр л гоё гэдэг. Тийм биш. Тийм ерөөсөө ойлголт байхгүй. Харин бүр гадаадад очихоор нэг хүмүүсийн сэтгүүнд л өөрчлөлт ордог. Ямар өөрчлөлт ордог вэхээр Монголдоо сурахаар ямар ч хариуцлагагүй байдаг. Гадаадад очихоор хариуцлагатай сурдаг. Энэ нэг ийм сэтгүүн л энэ зөрчилдөөн байгаа байхгүй. Түүнээс биш олгож байгаа мэдлэг. Ялгаагүй Монголдо бид нар яг л олон улс заадаг стандартын сургалтыг л хийдэг. Жишээ нь одоо КТМС бол одоо сүлжээний мэрэгжил, аюулгүй байдлын мэрэгжилтэй ямар сургалтын хөтөлбөр заадаг вэхээр олон улсын ШУТИС КТМС сургалтыг л оруулдаг. Яг тэдний хөтөлбөрөөр явдаг. Тэгэхээр чинь яг өгч байгаа мэдлэг нь бол яг адилхан байхгүй. Ямар ч ялгаа. Зөвхөн энд нэг л асуулт байна. Монголдо сурахаараа хариуцлагагүй сураад идэг. Гадаад очиороо хариуцлагатай болчихдог. За энэ бол яг тайлбарлаж болох шалтгаан. Яагаад тэгэхээр гадаад очиж адагдаад бие нүгдөө тусламж авах гэхээр хамаатан байхгүй учраас хариуцлагатай байхаас өөр аргагүй. Та өвдөж болохгүй. Та биеэ бодох хэрэгтэй. Монголд бол яа гэв. Монгол тэгэл өвдөл заав ээж хүрэж ирэл тусалч нэг ийм хариуцлагын нэг сэтгүүн л онцлог байгаа. Түүнээс хэрвээ энэ сэтгүүгээ давж чадах юм бол заавал гадаад сурах, Монгол сурахын ямар ч ялгаа байхгүй. За яг гадаад байгаа мэдээж гой технологиуд байна. Сая хэлснээр гадаадад яг тэр лабораториуд нь үнэхээр мундаг лабораториуд байна. Гэхдээ тэр лабораториудыг зүгээр виртуалаар ч юм уу зайнаас авч болно. Жишээ нь одоо холбоо мэдээллийн шинжлэх ухааны технологийн их сургуулийн холбоо мэдээллийн технологийн сургуулийн за мэдээллийн аюулгүй байдлын мэрэгжил бол жишээ нь Солонгосын нэг их сургуулийн мэдээллийн аюулгүй байдлын мэрэгжлийн хавсарсан хөтөлбөр өөрөөр хэлбэл 2-1-2 хөтөлбөрийг хийдэг. За энэний хүрээнд юу хийж чаддаг вэхээр чинь зайнаас Солонгост байгаа лабораторийг зайнаас ашиглах ийм боломжуудыг нээж өгч байгаа. Энэ юу гэсэн үг нөхөр заавал гадаад очиж сурах хэрэггүй. Тэр лаборатори нь байж байна. Та зайнаас л ашиглаж байгаа гэж байгаа. Тэгэхээр иймэрхүү боломж Монголд байсаар байхад заавал гадаад явна гэдэг бол яг үүндээ бол би бол тэрийг бол олж харахгүй байгаа. Зүгээр яг гадаад хүмүүсийн эцэг эхчүүд бол мэдээж хүүхдээ гадаад явуулдаг гол шалтгаан юу гэхээр би сая хэлчлээ те. Тэр хүүхэд хариуцлагатай болж байгаа байхгүй. Гадаад очиж чамд хинч туслахгүй чи өөрийнхөө төлөө л яв. Монголд байхаар чинь ээж авдаа эрхэлсээр байгаа л дуусч байгаа гол энэ сэтгүүл онцлог. За харьцангуй яг програм хангамжийн яг цэвэр програм хангамжаар төгсөж байгаа хүмүүсийн хувьд бол боломж бол харьцангуй их. Ягаад гэвэл манай чи одоо нэлээд томоохон хэмжээний програм үйлдвэрлэгч нар бий болчихсон. Ийм хувийн компаниуд байж байна. Тэгэхээр эдгээр бол дадлага хийх боломжинд бол бүрэн бүрдсэн байж. За зүгээр бусад одоо жишээ нь холбооны салбар, холбооны чиглэлийн мэрэгчлэр хийх гэсэн дадлага хийх бүрэн боломжтой. Манайд одоо өөрөө холбооны 5 том оператор байж байна. За эдгээр дээр очиод холбооны мэрэгчлэнтэнгүү дадлага хийчихэж байна. За техник хангамж бол мэдээж хаасаагүй л байна. Одоо ер нь сүлжээгүй газар гэж байхгүй, техник хангамж ашигладгүй байгуулагч гэж байхгүй болсон. Тэгэхээр яг зөвхөн хүүхэд хэрвээ хүсгэл юм бол дадлага хийх боломж бол байгаа гэж бодож байгаа. Зүгээр харин дадлагыг харин хэр чанартай хийх үү? Зүгээр нэг тэгсгээд нэг одоо юу гэдгийг хуурах маягаар хийх үү гэдэг л гол асуулт байна. Тэгэхээр мэдээж тэрийг дадлагыг чанартай хийлгүүлэхийн тулд юу байх ёстой вэ гэхээр цаад хүлээж авж байгаа тал нь үнэхээр тэр хүүхдийн төлөө санаа зовох хэрэгтэй. Хүүхэд нь ч гэсэн өөрөө тухайн байгууллагынхаа төлөө үнэхээр ажиллах хэрэгтэй. Тэгэхгүй зүгээр тэр нэг байгууллага нь хүлээж авж байгаа талынхаа байгууллагыг зүгээр нэг дадлага хийх гэж байгаа газар гэж бодоод ажиллах юм бол энэ бол тийм сайн үр дүнтэй дадлага бол болохгүй. Зүгээр газруудын хувьд бол газар байгаа. Тэрийг бол би нэх одоо юу гэдгийг газаргүй болоод дутаад байна гэж бол нэх олж харахгүй байна. За статистик угаасаа харахаар манайх одоо ч гэсэн мэдээллийн технологийн мэрэгчлэлтний маш их дутагдaltaй байгаа шин. Тэгэхээр юу гэсэн үг вөхөр тийм хэмжээний ажлын байр байна л гэсэн үг багхгүй. Тэгэхээр хаана ажиллах бол хамаагүй хэлсэн шүү дээ. Бүх салбар. Эрүүл мэнд, боловсрол, аж үйлдвэр тэгэл одоо юу гэдэг бүх газар ажиллана шүү дээ.
Тэр нь бол тодорхой. Зүгээр энд дахиад нөгөө нэг асуулт гарч ирээд байгаа байхгүй юу? Дөнгөж төгсч гарсан оюутан гэдэг бол яг үнэндээ бол юу гэдгийг ямар чанар нь танигдаагүй бүтээгдэхүүн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ямар чанар нь танигдаагүй бүтээгдэхүүнийг хэрэглэгч худалдаж авахдаа бага л хэмжээний мөнгө төлнө. Түүнээс биш өндөр хэмжээний мөнгө төлдөг. А гэтэл оюутнууд юу боддог вэхээр би чанартай бүтээгдэхүүн шүү гэж хүмүүст хэлээд байгаа байхгүй юу? Би бол баттай хэлье. Ямар ч оюутан төгсөөд чанаргүй бүтээгдэхүүн байхгүй юу? Тэгэхээр чанаргүй бүтээгдэхүүнийг хүн хямдхан л худалдаж авна. А гэтэл нөгөө оюутнуудын төгсөж гарч байгаа оюутнуудын сонирхол нь зөрчилдөд байгаа байхгүй. Би чанартай бүтээгдэхүүн учраас та нар өндөр үнээр худалдаж аваад гэдэг байгаа байхгүй. Энэ хоёрын зөрчилдөөнөөс болоод ажилд оюутнууд орж чадахгүй байгаа болохоос биш ажлын байр нь бүр хангалттай байгаа. Тэгэхээр би зүгээр оюутнууд нь дахиад нэг юм хэлчихэд. За 1000 оюутан төгсөхөд яг үнэхээр чанартай нь гуул байж болох байх. За тэгэл 90% нь бол угаасаа л чанаргүй бүтээгдэхүүн л гарч байгаа байхгүй. Ягаад гэвэл тэр чинь амьдрал дээр янз бүрийн юм хийгээгүй, туршигдаагүй, тестэнд ороогүй л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөрөө чи тестэнд орж чадаагүй ч өөрийгөө мундаг гэж хэлэх нь тийм ч зохимжтой зүйл бол бас биш байхгүй. Тэгэхээр бол би бол оюутнуудаа юу гэж хэлдэг байсан гэхээр мэрэгчлээ сайн эзэмс, төгс, 5 жил сайн даатлагч, цалин буугал тэрний дараа та бие үнэлж сур гэж байгаа байхгүй. Бие үнэлнэ гэдэг чинь дараа нь би чанартай болчлоо. Одоо би А зэрэглийн чанартай болсон би тэдэн төрний цалин аавна гэдэг шаардлага 5 жилийн дараа нь л тавих хэрэгтэй.